За тэгээд аав маань намайг бол одоо баяр жаргаа гэж ингэж дууддаг байсан юм. Баяр жаргал биш те жаргаа гэдэг ингээд. Ээж маань намайг жаргаа гэж дууддаг байсан. Тэгээд тэр багынхаа нэрээр би багшийнхаа алдрыг сонгож хэрэгэлдэг юм байгаамаа. Тэгээ жаргаа гэдэг юм багш байна. За би бол 1984 онд энэ Өвөр хангай аймгийн Баянгол гэдэг суманд төрсөн. Манай ээж бол Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын хүн. Аав маань болохоор Өвөр хангай аймгийн Нарийнтэй сумын хүн. Тэгээд тэр Өвөр хангай аймгийн одоо Баянгол сум гэдэг чинь яг одоо Өвөр хангай аймаг Дундгой аймаг хоёрын дунд байгаа тийм сум. Тэгээд тэр суманд хоёулаа яг одоо хоёр талаа хоёр тийшээ нутаг руугаа явахдаа арай ойр тий аль алийнх нь нутаг биш нэг тийм нутагт амьдарч ирсэн байна л да. За тэгээд тэнд би одоо төрж өссөн. Анги гол Баянголд чинь тий Өвөр хангай аймгийн Баянгол суманд анги гол гэдэг байдаг. Тэр анги голын хөвгөн дээр л тоглож өссөн. Тэгээд баг байхад намайг бол одоо малтай манайх мал малдаг хөдөө өссөн тийм хүн. Тэгээ Өвөр хангай аймгийн Баянгол сум Дундгой аймгийн Дэлгэр хангай суманд бас амьдарч ирсэн. Тэгээд аав маань одоо 1996 онд нас бараад тухайн үед би 12 настай байсан. Аавыг нас барсан чинь ээж нутгаан барааднаа гэдэг ингээд Дундгой аймаг руу нүүгээд тэгээд Дундгой аймагт бас нэг хэдэн жил амьдраад тэгээд 2000 оны нэг сүрхий зод болоод мал хуугаан бараад мал хуугүй болоод тэгээ манайх ч одоо хот руу нүүгээд за тэгээд хотын тэрнээс хойш хотод ороод жээд ингээд амьдарч байгаа. Тэгээд тэрний дараа тэр мал хуугүй болоод хот руу орж ирээд ингээд нэлээд жоохон амьдрал нухлагдаад амьдрал үзээд тэгээд явж байхдаа тэр 96 онд бол одоо тэгэл нэг тийм зүү байхдаа 96 98 оны үед би ер нь одоо энэ хүн гэдэг амьтан чи яавал сайхан амьдэрдэг юм болоо. Яаж те ямар төрцөн хүн угаасаа юм төрцөн хүн сайхан амьдэрдэг юм уу эсвэл зүгээр сайхан амьдарч боддсон болов. Хүүхдэд бас тийм их сонирхолтой санагдчихсан байхгүй юу? Энэ баян гоё амьдарч байгаа, баян амьдарч байгаа, жаргалтай амьдарч байгаа хүмүүс бүр анханасаа төрцөн байдаг бол би бол угаасаа одоо сайхан амьдарна гэж би бол угаасаа өнгөрсөн юм. Харин төрцөн байдаггүй те хэн ч ихсэн сайхан амьдралыг өөрөө бий болгож чаддаг болвол би тэр аргыг мэдээд авчихсан. Тэгвэл би ч гэсэн өөрөө сураад сайхан амьдрах боломж боордно. Хүмүүст ч гэсэндээ би зааж өгөх боломжтой болно. Тэгээ хүүхдийн нэг тийм оюун ухаанаар л тэр нэг тийм яг нь зовлон дунсан хүүхдийн ийм сониуч зангаар л тэгж бодож ирсэн. Тэгээ тийм тэр бодолтой хөдлөгдөөл би их ном уншдаг болж эхэлсэн. Би маш их ном уншдаг л. Одоо ч гэсэн уншдаг л та. Маш их ном уншдаг байсан. Тэгээд би энэ хүн яаж амьдардаг, хүний хөгжлийн энэ шилдэг арга зам мөрийг юунаас олж авах нь хүний хөгжлийн ном зохиол сургалтуудаас олж авах гэж хичээж маш их явсан. За тэгтээ нэг өчгөн тайлагдахгүй яваад байсан. За тэгээд явж байгаад би энэ бясалгал руу орсон. Дал тухамсар, бясалгал. За тэгээд бүдийн гүн ухаан руу орсон. За тэгсэн чинь харин эндээс бүр яг тэр бүгд юмны нэг өчр тайлагдах шиг санагдсан. Тэгээ миний одоо саяханаас л ер нь бол ингэж бүрэн гүйцэтгэл болж байна л да. Үннийг хэлгээд миний баг хүү 19 онд төрсэн байхгүй юу 2019 онд төрсэн. Тэгээд тэр 2019 онд ч гэсэндээ би яг нэг 100% болчлоо гэсэн мэдрэмж төрөхгүй байсан. Тэгээ баг хүүгээ би олноо гэж нэрлэж ирсэн байхгүй юу. Тэгээд одоо миний баг хүүг олноо гэдэг л дээ. Тэгээд би ингээд гайгүй болчлаа. Ер нь бол бас нэг ийм байдсан байна гэд мэдсэн. Хэрнээ та нэг жоохон юм дотоо юм шиг л арай нэг гүйцэд 100% олоогүй байгаа юм шиг те. Тэгээ нэг тийм өөртөө ихтэй биш. 100% арай биш нэг тийм байсан юм. Тэгээ яг манай хүү би нэг анхныхаа сургалтыг 2019 онд зарлаж байсан л да 8 сарын 3-нд би зарлаж байсан. Тэгсэн чинь 8 сарын 3-нд зарлчаад байжсэн чинь 8 сарын 2-нд нь манай хүү төрдөг байхгүй юу баг хүү маань төрсөн. За тэгээд ер нь бол ингээд тэр чинь нэг тийм яг олох цаг нь болцсон юм байна. Би ингээд сургалтаа хийгээд ингээд явах цаг нь болцсон юм байна. Ер нь би ингээд олж байгаа юм байна. За нэг жоохон дутуу юм байна. Тэрийг яадаг ч л байсан би ерөөсөө олж л таараа тий.
Нэг ийм бодол орж ирээ. Тэгээ би баг хөдөө одоо олноо гэж нэр өгч ирсэн юм. Тэгэхээр нэг иймэрхүү зам өрөөр л ингээд хайрал хайгуулын юм л хэл хийж явсан хүн. Тэгээ явж эцэст нь бол би олсон. Тэгээ одоо бол би энд октоосоо эргэлзэхгүй байна. Үнэхээр би одоо олж чадсан. Би хүний зовлон юунаас үүсдгийг, яагаад бид нэр зовдгийг, яавал бид нэр сайхан амьдарч жаргах ёстой юм бэ гэдгийг үнэхээр би олж чадсан л гэж бодож байна өөрийгөө. Тэ? Хүн гэдэг энэ амьтан чинь ямар тэ юмнаас болж ямар энэ ухамсар, далд ухамсар нь ямар механизмаар ажиллаад юун дээрээ гацаад үжигдээд юун дээрээ зовоод ингээ яваад идэг нэг учрыг л нэг жоохон гадарлаж учир мчийг олсон хүн гэж би өөрийгөө бодож байна. Тийм учраас би ингээд ихтгэлтэй хийж байгаа. Ямар ч байсан тэгээд би олсон гэж бодож байна. 19 онд би хөгтөхүүгээ олноо яадаг ч байсан олондоо гэж одоо олноо гэж нэрлэж ийсэн. Тэгвэл өнөөдөр би одоо олчихсон. Өнөөдөр хүү гарах юм бол одоо олцсон гэдэг нэр өгөн дөө. Би чадах юмаа ингээд бардам хэлье гэвэл би ямар ч үсэн далд ухамсарт хүний асуудал байдгийн байна. Тэрний учир нь хачрын тайлж гаргаж чадна. За хүн ингэж далд ухамсарынхаа учрыг олж амьдрал ахуйгаа өөрлүүлж, сайжруулж, сэтгэл санаагаа амгалан тайван болгож, эрүүл мэндийг, эд баялагийг, амжилт аз жаргалыг бүтээж болдсон байна гэдгийг би өөрөө ч биеэрээ баталж харуулж амьдарж байгаа гэж би өөрийгөө хэлнэ. Тэгээ бусдад ч гэсэндээ би энийгээ л зааж өгөөл ингээл явж байгаа нэг ийм л хүн.